сая эцэс энэ баруун гараараа биш зүүн гараараа зурдаг гэж үзсэн байхгүй. Тэгсэн чинь баруун гараараа зурдаг баруун гараад бол юу юм нэлээ 98% мэдээ байхгүй. Тэгэхээр тэрнийг ингээд төгөөд бас яриад. За тэгээд энэ миний бүсэл биш энэ тэнгэрийн үслээ гэлч. Тэгч. Тийм тэгээд ерөөсөө би яг сая ингээд юм фэйсбүүк чи хараад за энэ ингээд ямар ч нэг гараараа зурдаг бол ч юм байна батсан. Тэгсэн чи одоо ингээд 98% тийм тохиолдол эмчнэр юу гэж хэлдэг вэ? Ер нь энэ боломжтой юу гэдэг талаас нь боломжгүй гэж ярьдаг гэдэг чийсэн шүү дээ. Тэр талаас нь Мэдрэлийн цуцсан тасарцсан. Дахианы саруутай адилхан болно гэж ярьдаг байсан л та. Энэ нөгөө бүр баг 3 настай байхад л гэмтээсэн тэгээд баг байхад хүүхдийн гарч нэг мэдэгддэг. Тэгээд нөгөө томроод нөгөө ясны боожлон явагдаад ирэхээр нөгөө багын гэмтлэн сэтрээд баг багаар миний гарны нөгөө тэнцвэртэй байдал алдагдаж эхэлсэн л те. Тэгээд мэдрэлийн цуцсан дарагдаад мэдрэлийн цуцсан тасраад нэрэж бичиж чаддаг байлаа. Тохойд манай аав маань хөрөг зурдаг, бурхан зурдаг, сэлбэр гэдэг хүн, ээж маань талын ах маань болохоор алтманы дархан барайсал гэдэг хүн байсан. Ингээ 2 сая хүмүүсийн авьяас бэлгийг авах зүйл над дээр ирсэн. Өөрөө би айлын баг нь ахч хоёр маань урлагийн амьдралыг сонгоогүй. Тэгээ ийм их том үүрэг хариуцлагыг хүлээж авчаад би ийм зүйлдээ баг багтаа л уучрсан 10 дэх настай хүүхэд. Гэхдээ түүнээс хойш бууж өгөө л дээ. Гараа ирүүл байлгахын төлөө юу хийвэл миний гар буцаас ирэх вэ? Яах вэ гэхин төлөө би маш их тэмцсэн. 20 гаруй жил тэмцэн гихч баг хэлцдэггүй. Одоо хүртэл нэг тэмцээр байгаа ч гэхэд хэлцдэггүй. Тэгээд 98% мэдээ байхгүй гэж ярьдаг. Тэгээд Солонгос очиж үзүүлжээлээ, урагшааж явж ийлээ. Ер нь хаач очиж үзүүлсэн наа чинь одоо ингээл аврал авахгүй одоо ингээл үдий зэрэгтэй байж байгаа нэг юм муудахгүй л одоо гайгүй дээ л гэдэг юм хэлдэг байсан л да. Тэгэхдээ энэ бүгд би итгэж хүлээж аваагүй. Энэ заавал өөр өөрчлөлт нь өөр болно. Тохойд би ийм амар уран бүтээл хийгээл ингээд зураг зураал ингээд явна гэж огтонч төсөөлж байгаагүй. Ерөөсөө л гараал ирүүл байлгая. Тэгжээж л би цаашдаа бүтэн гартаа би амьдрна гэсэн бодолтой байдаг байсан. Тэгэл нэг л өдөр би харандаа цаас аваад зураад эхэлсэн. Тэгэхээр Порвад ингээд бурхан надад ийм зүйлийг бэлгэлж байгаа бол үнийг нь ашиглахгүй бол те гомдох байлгүй дээ. Тийм болохоор хороо дэлхийн өгсөн үүрэг даалгаврыг би биелүүлдэг дамжуулагч нь байя. Тийм болохоор би хүмүүст би зураг зурах дургүй би техникийн хүслийг биелүүлэх юм аа л гэж хэлдэг. Гэхдээ нөгөө амьдралын шантрал гэдэг зүйл байсан бол үдий зэрэгт хөрөхгүй л байсан баг л. Тэгэхээр энэ бас тодорхой хэмжээний намайг сорилтойч магтдаг. За өөр марцсан байхгүй юу? Болцсон уу? зүгээр баруун гарчин болохгүй бол 100 гараараа зурцыг тийм бодоогүй юм тий. Үгүй шүү дээ. Тэгэд хэрвээ би 100 гараараа ингээд зураад сурцсан бол би одоо үдий зэрэгтэй зурж чадахгүй л байхгүй юу? Хоёр гараараа ингээд зураад сурцсан бол энэ гарыг би хайчих байсан байхгүй юу? Тийм шүү дээ. Одоо тэгэл тэгэхэр чинь 10 жил би энэ төр мичээл суух аим дургүй байдаг гэсэн. Гараа өрг гэлдэг байхгүй юу? Ингээд шүү дээ. Нэг ингийн хүнээр ингээд харахад л ер нь нэг мэддэхгүй л да. Анзаарахгүй тий. Тэгэл яг ингээд би хүнтэй харахтаа дандаа нэг буугнаас нь бэрдэг байхгүй. Ягаад тэгэхээр нэг гимтэлтэй учраас маш жижигхэн заримдаа хүмүүс өөрөө мэдээгүй байхад ингээд гимтээч хэд идэх байхгүй юу. Тэгвэл нэг ингээд нэг удаа юугүй санамд хатах юм бол хугарчих ч юм би тэр мэдэхгүй явчихдаг байхгүй. Тийм тохиолдол зөндөл үүд. Тэгж явж иж гараа хурнуудаа мойног болгодог гэсэн шүү дээ. Санаадгүй явж байгаа л нэг харангууд л ингээд шарахтай болчихсон. Нүү хизээ зүсгч үгээл цусмас нь гарцсан байдаг ч юм. Одоо тэгэл эмчилгээ хийлэг нальд болохоор тэгэл нэг зүү тавиулал физик эмчилгээ хийлгээл. Хамгийн гол нөгөө энд нөгөө ангаагийн эмчилгээнээс илүү миний сэтгэл зүйн эмчилгээ маш чухал юм шиг байна. Одоо ингээл зарим хүмүүсийг ингээ харж байгаа сэтгэл зүгээр идэгсэн маш мундаг хүмүүс эрүүл болсон хүмүүс байна шүү дээ. Тэгээд зарим нэг сэтгэл санаагаар унаал за одоо ингээл миний амьдрал дуусаа гэж ботсон бол тэгэл насан туршдаа хэвтэртэй харагддаг ч юм. Тэгэхээр нөгөө хүн амьдралд нь юу тохиолдсон байлээ гэсэн өөрөө юуны төлөө зорж байгаа вэ гэдгээ мартаж болохгүй. Үнийг ухамсарлах юм бол хүн шаарддаггүй юм байл. Бууж өгдөггүй юм байна л та.